За баярлалаа. Өнөөдөр одоо эрдэс байдлын салбарын доктортой хөгжил сэдвт өндөр түвшний уулзалтыг бас зохион байгуулж байгаа аж үйлдвэрийн эрдэс байдлын яам Эрдэнэт үйлдвэр уул уурхайн ассоциацийн одоо удирдлагуудаа бас хүн талархал илэрхийлье. За та бүхэнд бас энэ эрхэм хүндэт зочдтой энэ өдрийн амар амгалан айлтгая. За дэлхийд бол Монгол улс эрдэс байдлын нөөцөөрөө бас их өндөр баялаг гэж одоо тооцогддог улс орны нэг. За Монгол улс ч гэсэн одоо хөгжлийнхаа гарцыг бол ер нь уул уурхайгаад түшгэлж одоо тулгуур салбар болгон хөгжүүлэхээр бас тодорхойлсон. За өнөөдрийн энэ сэдв бол одоо бас их чухал сэдвийн нэгэ гэж одоо би бас үзэж байна. За өнөөдрийн илтгэл маань МАГ компани доктортой хөгжлийн бодлого чиглэл гэсэн сэдв байна. За МАГ компани 1993 онд байгуулагдсан. Анх геолог хайгуул уул уурхай үйлдвэрлэлийн чиглэлээр эхэлж байсан бол өдгөө 7 салбарт үйл ажиллагаа явуулж байгаа. За нэг үгээр хэлбэл МАГ бол Монгол улсын уул уурхай одоо зах зээлийн нийгэм шилжснээс хойш одоо 30 гаруй жилийн хугацаанд Монголын уул уурхайн салбар дахь одоо хувийн хвшлийн төлөөллийн нэг ийм болохоор өнгөрсөн цаг үетэйгээ бид нар бас үнэлт дүгнэлт өгж бас нэлээд яаж одоо уул уурхайн хариуцлагатай доктортой хөгжлийг бүрдүүлэх ёстой гэдэг дээр би бас өөрийн одоо илтгэлээ бас гол анхаарлаа хандуулсан. За би бол хуучин одоо Оросын холбооны улсын Ленинград гэж одоо одоогийн Санкт-Петербургийн геолог уул уурхайн дээд сургуулийг уулын инженер маркшетер мэргэжлэр одоо эзэмшиж төгссөн. За энэ салбарт нэг 40 гаруй жил бас ажиллаж байна. За МАГ компаниг үүсгэн байгуулад одоо 30 гаруй жил удирдан ажиллаж байгаа. Тийм болохоор Монгол улсад доктортой хөгжил түүний бодлого чиглэл энэ салбарт байсан уу? Одоо байна уу? Гэдгийг эргэцүүлэн энэ үүднээс өнгөрсөн түүх ярих нь зүйтэй гэж үзсэн юм аа. МАГ-ийн үйл ажиллагаа алтны үйлдвэрлэлээс эхэлж бид алтны үндсэн ордыг ашиглах хамгийн анхны бомбот үйлдвэрийг 1997 онд байгуулан уусгалтын аргаар алт авах CIP технологиг Монголд анх удаага нэвтрүүлж байсан. Тэр үед Монгол улсын ерөнхийлөгч агсан Очир Батын санаачлагаар төрөөс алт хөтөлбөр хэрэгжиж байсан ба Монголын уул уурхайн алтны салбар, алтны үйлдвэрлэл дээр төвлөрч байсан гэхэд хэлэхгүй. Гэхдээ тухайн үед дэлхийн зах зээл дээр алтны үн одоогийнхонтой харьцуулахад харьцангуй доогуур. За тэр үед одоо нэг унцаар 250-аас 270 долларын одоо төвшөнд хэлбэлцэж байсан үе. За үндэсний болон гадны хөрөнгө оруулагчид Монголын эрдэс байдлын салбарыг идэвхтэй сонирхож дэлхийн томоохон уул уурхайн компаниуд Монголд ирж зарим нэг нь геолог хайгуул уул уурхайн ашиглалтад хөрөнгө оруулж байсан цаг үе. Магадгүй энэ он жилүүдийг Монголын уул уурхайн салбар цаашид тогтвортой хөгжих гарааны цаг үе байсан ч гэж хэлж болно. Харамсалтай зарим нэг поп улс төрчдийн хараа энэ үеэс уул уурхайн салбар дээр тусаж хуулийн эргэцэн орчныг доройтуулсан хуулиуд гарч эхэлсэн. За тухайлбал 2006 онд батлагдсан алт цэсэнд ногдуулсан 68% татврын тухай хууль
2006 онд ашигт мадмалын тухай хуулинд орсон стратегийн ач холбогдолтой ордын талаарх заал. 2009 онд 7 сарын 16-нд өдөр баталсан урт нэртэй хууль гэд бид одоо бас нэрссэн. Тэгээ мөн түүнчлэн тухайн үед эрх мэдлийн оргил төрсэн төрийн өндөр албан тушаалтангууд уулуурхайн компаниудыг өөрийн иргэшэл нөлөөлөлд оруулах зорилгыг төрийн хяналт шалгалт хууль ёсны байгууллагын тусламжтайгаар үйлчлүүлэх ордлого идэвхжиж байсан юм а. Үүнтэй зэрэгцэн 2006 онд МАК компани Алтны шорон орд болон үндсэн ордын үйлдвэрлэлийн салбарт үйл ажиллагаагаа бүр зогсоосон. Ард түмэнд таалагдах төрийн хэл байвал ард түмэнд өгөөж улам очно гэсэн нийгмийн сэтгэл зүйд нөлөөлсөн улс төрчдийн популяр төр хувийн хэвшил гэсэн ялгууртай хандлага нь уулуурхайн салбарын уналт хөгжлийг гацаах эхлэл болж хөрөнгө оруулагчид гарч явах дотоодын зарим нэг аж ахуйн нэгжүүд үд хаалгаа барих бодлого чиглэлээ өөрчлөхөд хүргэсэн гэж би дүгнэдэг. МАК компани 2000 оноос эхлэн өөрсдийн үйл ажиллагааныхаа үндсэн чиглэлийг 5 жилээр боловсруулж тэр хүрээнд жилийнхээ ажлаа төлөвлөж ирсэн. За уулуурхайн салбарыг чиглэсэн түүний хөгжлийг сааруулсан дээрх он жилүүдээс эхлэн улс төрчилд нь арай бага ард түмний эсэргүүцэл тэмцлийн талбар болохооргүй тогтвортой хөгжлийг хангаж аль болох эрсдэл багтаа тэр салбаруудад хөрөнгө оруулалт хийх үйл ажиллагаагаа чиглүүлэхээр үндсэн чиглэлдээ өөрчлөлт оруулсан юм а. За энэ салбарууд бол барилгын материалын үйлдвэрлэл, эрчим хүч, аялал жуулчлал, авиа компани, хөдөө аж ахуй, нэмэн үртэг шингэсэн эцсийн бүтээгдэхүүний үйлдвэрлэлээ. Барилгын материалын үйлдвэрлэл түгээмэл тархацтай голдууд түүхийд ашигладаг. Нөгөө талаас түүгээр хийсэн бүтээгдэхүүний чанар зах зээлд нэр хүндтэйгээс гадна валютын урсгалыг хааж ажлын байр бий болгож байгаа болохоор олборлт үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд харьцангуй улс төрийн нөлөөлөл бага байдаг. МАК компани цемент, Европолог, хаалга цонх, агааржуулалтын хоолой зэрэг барилгын материалын үйлдвэрүүдийн евро стандартын өндөр чанартай бүтээгдэхүүн хэрэглэгчдийн таашаалыг бүрэн хангадаг. Бүгд найрамдах Герман улс, Австри, Итали, Турк, Финлянд, Дани, Испани зэрэг Европын орнуудын дэлхийд танигдсан брендийн технологи, бүрэн болон хагас автомат тоног төхөөрөмжүүд дээрх үйлдвэрлэлүүдэд суурилагдсан байдгаараа онцлогтой. Тухайлбал өөр аргын технологийн цементийн үйлдвэрт гэхэд робот лаборатори ажиллаж түүхийн эдийн холц болон чанарын хяналтыг хорон бүр өндөр наривчлалтай хийдэг тул чанар стандартын алдаагүй евро стандартын шаардлага хангасан цементээр дотоодын зах зээлийг хангах нөхцөлийг бүрдүүлсэн Азтай хоёр дахь үйлдвэр юм а. Уулуурхайн салбар дахь улс төрчдийн борыг амсч байгаа жишээ бол цагаан сургын зис молибдены төслүүдийг та бүхэн мэдэх баха. Тухайн үеийн нэгэн ерөнхий сайдын популярлтоос үүдэн Сэргээн босголт хөгжлийн банкнаас 450 сая $, санхүүжилт зогсож улмаар төслийн хүрээнд олгогдсон байсан 200 гаруй сая $ыг МАК эргэн төлөхөд хүрсэн. Банкны өмнө хүлээсэн үүрэг эх орон компанийн нэр хүндээ эрхэмлэн эргэн төлөлтөд өрн барагдуулж дуусгасан билээ. Зарим нэг улс төрчдийн цагаан суургийг тойрсон поп үйлдэл өнөө хүртэл нийгмийн сэтгэл зүйд нөлөөлөн ард түмний нэрийг барьсан тодорхой хэсгийг турхирсан хэвээрээ байна.
тус ордын төрийн эзэмшлийн хувь оролцооны талаар Монгол Улсын их хурлаар шийдвэрлэгдэж, хууль зөрчөөг нь үндсэн хуулийн цэц дүгнэж, засгийн газартай хөрөнгө оруулалтын гэрээгээр баталгаажсан хэдий ч манайд хууль засаглалгүй тод жишээ болон 10 гаруй жил ус төрцөөр л байна. Цагаан суургийн орд нь нөөцийн хувьд Эрдэнэт үйлдвэрээс 5 дахин, Оюутгын ордоос 27 дахин бага жижиг орд хэдий ч өдрийн ил уурхай, баяжуулах үйлдвэрийн бүхий л процесс, технологийн шат дамжлагууд нь нэгэн адилаа. Энэ ордыг үндэсний компани хариуцсан эдийн засгийн эргэлтэнд оруулах нь цаашид монголчууд бид өөрсдөө байгуулж ашиглаж чаддаг юм шүү гэсэн итгэл найдвар, урам зоригийг монгол залуустай төрүүлэх, уулуурхайн босруулах үйлдвэрүүдэд өөрсдөө бүтээн босгон ашигладаг жишгийг тогтоох үндсэн зорилготой билээ. Нэгэнт цагаан суургийг ярьсных уулуурхайн салбарын тогтвортой хөгжилд нөлөөлжгүй нэгэн хүчин зүйл болох ашигт матмалын тухай хуулинд байгаа стратегийн ач холбогдолтой ордын тодорхой түүнээс үүдэн гарсан бусад хууль тогтоомжийн талаар засад сайжруулах арга замын талаар ярих ёстой гэж би бодож байна. Ашигт матмалын тухай хууль бүхэлдээ бол бас тийм мууч хууль биш ээ. Гагцхүү түүний зарим нэгэн заал тухайлбал тус хуулийн 4.1.12 стратегийн ач холбогдолгүй ашигт матмалын орд гэж томьёолсон тодорхойлтод өнөөгийн цаг үетэйг эдийн засгийн суур ухад туунтай зөрчилдөн олон жил явж ирлээ. Монгол Улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 5%-аас дээш хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа буюу үйлдвэрлэх боломжтой ордыг гэж тогтоосноор хэдэн оны дотоодын нийт бүтээгдэхүүн болох мөн үргэлж хэлбэлзэж байдаг зах зээлийн ямар үн ханшийг баримтлах, харьцуулах, эдийн засгийн өсөлт бууралтаас хамаарсан дотоодын нийт бүтээгдэхүүний өөрчлөлтийг хэрхэн тусгах, ингэснээр стратегийн ач холбогдол бүхий гэдэгт хамруулах эсвэл хасах зэрэг тодорхойгүй эргэлзээ дагуулсан асуудлууд байдаг. Ер нь бол дэлхийн нийтийн жишг стратегийн ач холбогдол бүхий ашигт матмалын орд гэсэн ойлголт Монголоос өөр орнд байхгүй. Харин дэлхийн уулуурхайн салбарт стратегийн болон критикл ашигт матмал буюу сүүлийн үеийн нэршлэгээр чухал ашигт матмал гэсэн ойлголт байдаг. Стратегийн ач холбогдолтой ашигт матмал гэдгийг олон улсад мөрдөж буй жишг шалгуураар тодорхойлж томьёолох нь дэлхийд дахны хөгжил, улс гүрнүүдийн үзэл баримтал, чиг хандлагатай уялдуулан нэршил агуулгыг нь өөрчлөх шаардлагатай байна. За энд бас одоо амнаатын асуудал гэдгээр ярихаас ч өөр аргагүй. За энд бол ганцхан жишээ би дуртахад эндээс бүх юм ойлгох байх гэж ойлгож байгаа. $5,000 хүртэл суур 5% роялти байгаа. За энийг тооц гаргачлан 4,999 болох юм бол түүнээс доош 5%-аар тооцно. За 5,001 цент болох юм бол 5 дээр нэмэх нь 16% буюу ингээд 16%-аар тооцно. Тэгээ энд би хэлж байгаа. За ер нь манай Эрдэнэт үйлдвэрийн нэг үеч бас яриа гарцсан байсан. Зэсийн үн битгий дээшээ ахиасан. Энэ яагаад ингэж байгаа юм гэхээр эргээд одоо манай амнаатын хууль 10 оны хууль бол зэсийн үн өсөх тусам аж ахуй нэгж үйлдвэрлэгч алдагдaltaй болдог. Өгөөж нь буурдаг. Тийм учраас энд ерөөсөө тодорхой одоо арифметик тооцоо гэхэд
$4,999 байхад 5%-аар тооцоход $250 хасаад төсөл хэрэгжүүлэгч нарт $4,750 одоо үлдэж байгаа шээ. Гэтэл 1 центээр ахиа явчихлаа 5 дээр нэмэх 16 11 гээд 16 өгөхлээр одоо 5,001 центээс $800 амнаад аваа явчих. Нөгөө үйлдвэрлэгч нар чинь $4,200 л. Гэх мэтлэн жишээ үн өсөх тусам аж ахуйн нэгжид хохиролтой төр өгөөчтэй очив. Эндээс үүдээд ямар санал одоо би бас салбарын сайд байна дэвшүүлэх гэж байгаа вэ гэхээр олон улсад одоо хэвсэн нэг үзэгдэл байдаг. Аливаа төслийг хэрэгжүүлэхэд өгөөжийг тогтоосон байдаг. Төрд одоо хэдэн хувийн өгөөж нь очих ёстой юм бэ? Энэ бол нийт татврын одоо нийлбэр дүн гэсэн. За миний үзнээр олон улсын юмнуудыг судалж байхад нэг 40-45% нь одоо нийт татврын нийлбэр дүнгээр төрд очдог. Нөгөөх нь төсөл хэрэгжүүлэгч. Төсөл хэрэгжүүлэгч хөрөнгө оруулалтаа шийднэ. Ингэж эдийн засгийн хувьд өөр ашигтай, харилцан ашигтай одоо ийм байх орчныг бүрдүүлдэг. Өнөөдөр Монгол улсад ямар байна? Бараг үндсэндээ 70-80% нь татвар болчихж байна. Тэгэхээр одоо үлдсэн хувьд одоо яаж төслийг хэрэгжүүлэх вэ? Яаж хөрөнгө оруулалтаа босгох вэ? Энэ бүгдийг чинь техник эдийн засгийн үндэслэл бүх юмыг банк санхүүгийн байгууллага авч үзээд танилцаад санхүүжилт өгөхөөсөө татгалцдаг. Энэ дээр бас би нэг санал одоо энд өөрийнхөө итгэл яасан. Тийм учраас олон улсын жишгт нийцүүлэн өгөөжийнхөө хувь хэмжээг тодорхой хуульчлаад өгчих юм бол альва олон төслүүд хэрэгжих үүд хаалга нээгднэ. Эдийн засгийн үндэслэлээ зөв тооцсноо. Энэ тал бол бас анхаарах ёстой зүйлийн нэг болов уу гэж одоо би бас харж байна. За үндсэн хууль бас нэг хөндөх нэг асуудал бол өнгөрсөн 2024 онд Баялагын сангийн тухай хууль түүнийг дагалдан одоо ашигт нутмалын тухай хууль нь өөрчлөлтүүд оруулсан. За Баялагын сангийн тухай хуулийг бол ер нь энийг эсэргүүцэх хүн байх. Бүгд одоо дэмжиж байгаа. Гагцхүү энэ хууль маань хэр оновчтой ард иргэдэд яг өгөөж нь очих үгүй юу гэдэг асуудал бас өөр өнцгөөс ойлгож. Баялагын сангийн тухай роялтоос бүрдсэн энэ чинь үндсэн хуулийнхаа үзэл баримталтай нийцж байгаа. Эндээс цэвэр одоо уул уурхайн үйлдвэрлэл явуулж байгаа бол одоо амнаад төлдөг. Энэ амнаатаас одоо Баялагын сангаа 100% бүрдүүлэх ёстой гэдэг ийм үзэл бодолтой. Түүнээс биш одоо өнгөрсөн онд одоо сангийн 3% гайцсан. Хоригдлын сан. За ирээдүйн хөрөнгө оруулалтын сан гэсэн байдал. Тэгээ энийн одоо тухайн аль нэгэн улс төрийн сонгуульд ялсан намын одоо дарга ерөнхий сайд бол энэ сан бүхэлдээ засгийн газрын мэдлэлд очих гээд захиран зарцуулах асуудал байна. Гэтэл олон улсын одоо энэ Баялагын сангийн тухай судалж үзэхэд төсвийн цоорхой нөхдөг. Ерөөсөө цэвэр одоо баялагын ард түмэн одоо хүртэх ийм чиглэлээр зохицуулт хийсэн байдаг. Тэгээ ийм юм хийгээгүйгээс бодлоод одоо энэ 24 оны ашигт нутмалын нэмэлт өөрчлөлт нь энэ асуудал сүүлийн үед нийгмийг талцуулж зарим нэг улс төрийн хүчин, улс төрчдийн популизмын бай болж байгаа нь Монгол улсын эдийн засаг, гадаадын хөрөнгө оруулалт нөлөөлөх, эдийн засгийн дархлаа сулруулах эрсдлээ гэж бид хардаа. Үндсэн хууль заасан ард түмэнд өгөөж нь очих ёстой Баялагын сан ганцхан л байх ёстой. Энэ нь бол олон нийтийн өмнө нээлттэй, шударга хуваарлттай, маш сайн менежменттэй, шилэн байх.
олон улсын сайн туршлага дээр үндэслэн байх ёстой. Аливаа улс төрийн намын сонгуулийн зардал, төсвийн цоох, алдагдлыг нөхдөг хэрэгслүүр сонгуульд ялсан намын байгуулсан засгийн газрын захин зарцуулах эрх мэдлийн хүрээнд байж болохгүй. Энэ байдлын сангаа одоо бид болсонгүй болох юм бол ард иргэд өгөөжийг хүртэж, ард иргэдийн зүгээс уул уурхай тойрсон улс төрчил хийрхэх энэ байхгүй болно. Харин ч эсрэгээр уул уурхайн салбараа зөв ойлгож дэмждэг болох болов гэж бид бас үздэг. Нөгөөдөөгөр газрын хөрсөнд ор байгаа баялагийг эдийн засгийн эргэлтэнд оруулахаар хайгуулаас эхлэн бүтээн байгуулалт хүртэлх зарсан хөрөнгө бүтээсэн бүхнийг улс үн төлбөргүй нийгэмчлэг дайшлан хураагтлаар хуулинд орсон өөрчлөлтөөр засаж задруулах үүднээс мөдсөн хуулиар зөрчсөн энэхүү хуулийг бүгд нь суслах ёстой. Тэгээ бидний одоо энэ хэрхэл бол энэ 24 оны ашигт математикийн нэмэлт өөрчлөлтөөр 2007 оны стратегийн ордын жагсаалтанд багтсан ордуудыг хамруулан ойлгоно гэсэн нэг заалт байх. Гэтэл одоо бүгдээрээ ерөөс энэ хуулиач одоо сайн мэдэхгүй. Ерөөсөө энэ хууль гарсан бол нөгөө стратегийн 2007 оны жагсаалт бүрэн хамрагдана гэсэн ийм үзэл бодлоор одоо сүүлийн энэ хууль гарснаас хойш улс төрчил хаан сайгүй явлаа. За энэ төрөлцсөн ирсэн сайд дарга нарын анхаарал оруулах нэг асуудал бол уул уурхайн салбарын эргэцсэн үндсэн баримт бичиг болох ашигт математикийн тухай хуулийн зарим заалт нь засгийн газрын тогтоолын зүйл заалтаас доогуур орж эргэцсэн чадамжгүй болсон байлаа. За энэ хуулиас илүү хүчин чадалтай тоо томшгүй олон журам үржиж байна өнөөдөр Монголд. За эндээс ганцхан жишээ дурдъя. Ашигт математикийн тухай хуулийн 47-гийн 2-ын 3-т амнаатыг гэрээний үнээр тооцохоор заасан боловч хуулийн заалтаас давсан засгийн газрын тогтоолоор баталсан журам одоо үржиж байлаа. За яг энэ асуудлын хүрээнд одоо сүүлийн 15 жилийн хугацаанд засгийн газрын гаргасан тогтоол шийдвэр 8 удаа 2 жил 1 удаа өөрчлөгдсөн. Энэ нь бол тогтворгүй байдлыг бий болгож. Тэгэхээр уул уурхайн салбарт явуулж байгаа юм хизээ яаж өөрчлөгдөхгүй гэсэн айцс давтдаг болсон. Үйлдвэрлэлд тогтвортой үйл ажиллагаа явах нөхцөлийн хаас. Тэгээд энэ нүүрсний амнаатыг тооцох жишг үний энэхүү буруу тогтолцооноос шалтгаалan хариуцлагатай уул уурхайн зарчим хянал алдагдсан. Хаягдл бохирдол үүсэх сорчлон олборлох асуудал одоо түгээмэл болсон. Өртөг зардал нэмэгдсэн. Үнд шингүй хөрөнгөл бүхий овоолго бий болж байна. Байгаль орчин бохирдох зэрэг олон сөрөг асуудлуудыг араасаа дагуулсаар байгаваа. Үндсэн хууль ашигт математикийн хуулийнхаа заалтыг ч одоо зөрчгөд хүргэж байна. Тэгээ саяхнаас амнаатын одоо нүүрсэн дээр тооцох амнаатыг тооцох чиглэлээр засгийн газраас тогтоол гарсан. Бид бол үзээгүй байна. Албачин эсхийг мэдэхгүй байна. Гэхдээ одоо бас төсөлтөд танилцж байхад өнөөдрийн одоо нүүрсний зах зээлийн үн унсан энэ цаг үед бас нийцүүлж гэрээний үнээр тооцох байдлаар одоо энэ журам гарсан гэсэн ойлголттой байгаа. Гэхдээ заавалчгүй аж ахуйн нэгжүүд 25% хөрөнгийн биржээр арилж авах гэсэн нэг заалт одоо хатуу байгаа гэж би сонссон. За сайд өөрөө мэдж байгаа ба. Тэгэхээр энэ аливаа ашигт математик эрэлт хэрэгцээ эсээд зах зээл дээр өрсөлдөө бий болоход
биржээр борлуулах нь боломжтой байдаг. Өнөөдөр нүүрсний үнцийг унтсан. Ялангуяа одоо хятадын худалдан авагчдаас одоо нэг нөгөө ирэхэд бид нар гэрээ байгуулаач гэж гууж төвшөж яваад энэ цаг үед бол бирж гэдэг маань тэр болгон одоо зохимжтой биш ээ. Энийг бас эргэн харж бодохгүй бол бас болохгүй болчиход байгаа. Эцэст нь хэлэхэд ер нь бол альва төсөв, мөнгө, татвар хураамж, бизнесийн орчны өөрчлөлттэй холбоотой улсын хурлаар орж буй хууль болгоныг дагаж ашигт математикийн тухай хуулинд маань нэмэлт өөрчлөлт ордог гэвэл нэг хэлсдэггүй. Нийтдээ 40 гаруй удаагийн өөрчлөлтөөр 300 гаруй зүйл заалтыг өөрчилж шинжилсэн гэсэн тоо баримт байна. Сүүлдээ өөрчлөлт орсон хууль хоорондын давхардал, агуулга, хийдэл, зөрчлөөч олохын аргагүй болж байгаа. Би илтгэлийнхаа эхэнд одоо МАК бол Монголын уулуурхайн салбар дахь хувийн хвшлийн төлөөлөл гэж хэлсэн. Өнгөрсөн алдаа сургамжиндаа сайтар дүгнэлт хийж салбарын маань хууль эргэцэн орчин аль болох доктортой босгонгүй байвал доктортой хөгжил бий болох юм шүү гэсэн санаагаар энэ бүхнийг бас ярьж байгаа юм аа. За одоо МАК компани доктортой хөгжлийн бодлого чиглэлийн асуудлыг дэлгэрүүлж ярья. Тэгэхээр энэ дээр би яагаад бас цэвэр одоо уулуурхайн үйл ажиллагаанаас хальж бусад салбар руу орсон юм бэ гэдгийг одоо нэлээд дэлгэрэнгүй ярьсан. Өнөөдөр 7 салбарт одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд компанийн хувьд 2 жилийн өмнө өнгөрсөн 30 жилийнхаа үйл ажиллагаанд дүгнэж дараагийн 30 жилийн зорилтоо тодорхойлсон. За эх 30 жил бол хиймэл оюун ухаан, ногоон технологи дээр суурилсан ногоон хөгжил, ногоон эдийн засгийн бүтцийг байгуулах зорилт байгаа. Энэ хүрээнд Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлагаар хэрэгжүүлж буй улс төрөгчийн үйлдвэрлэл, дагалдах бүтээгдэхүүний гүн боловсруулалт төслийн хүрээнд жилд 250 мянган тонн метанол үйлдвэрлэх улмаар Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулах чиглэлд ашиглахаар метанолын үйлдвэрийн зурагцлын ажлыг одоо эхлүүлээд байгаа. Мөн дэлхийн 60 гаруй орны туршлагыг судлан Монгол улсын улс төрөгчийн бодлогын баримт бичгийн төслийг боловсруулан салбарын сайтад хүргүүлсэн. Засгийн газрын хуралдаанаар энэхүү бодлогын одоо баримт бичгийг яаралтай хэлцүүлээд улсын хуралд өргөн барьж энэ чуулганаар хэлцүүлэн баталж өгөхийг бас дашрамтанд бас хэлье. Цаашид төслийн 2 ба 3 дугаар үе шатнд нийтдээ 340 мянган тонн улс төрөгч үйлдвэрлэн дотоодынхаа хэрэгцээг хангахаас гадна экспортод гаргах том хэмжээний хөрөнгө оруулалт бүхий нүүрс химийн гэх шинэ аж үйлдвэрийн салбар үндсийг тавих юм аа. Эрчим хүчний зарцуулалт дараагийнх нь одоо бодлого дээр эрчим хүчний зарцуулалт өндөр, найдвартай ажиллагаа чухал. Энэ төслийн хүрээнд бид бас төслийн дэргэд 300 мегаваттын цахилгаан станц барина. Ер нь бол эрчим хүчний их үүсвэргүйгээс шалтгаалаад уулуурхайн төдийгүй аж үйлдвэр Монголд хөгжихгүй байгаа хэн хүнгүй мэднэ. МАК компани нарны эрчим хүчийг ашиглах чиглэлээр нийлбэр дүнгээр 50 мегаваттын чадалтай 90 мегаваттын цаг бүхий хураагур бүхий нарны эрчим хүчний станцыг өөрсдийнхөө үйлдвэрийн дэргүүд байгуулсан. Ингэж ээж одоо эрчим хүчнийхээ найдвартай ажиллагааг хангасан. За энэ дээр бол Бүгд найрамдах хятад улсын Huawei групптэй өнгөрсөн жилээс бид нягт ажилласан. Одоо энэ уулуурхайн 7 хоног гэдэг дээр Huawei группийн удирдлагуудтай бид дараагийн шатныхаа сэргээгдэх эрчим хүчний энэ төсөл дээр бас гарын үсэг зурхаар
төлөвлөсөн байгаа. За цааш нь хүлэмжийн ялгалтыг багасгах, хүний нөөцийн хомсдлоос гарах, өртөг зардлаа бууруулах үүднээс уул уурхай машин тоног төхөөрөмжүүдийг цахилгаанжуулах. Операторгүй хиймэл оюун ухаанд суурилсан уурхай байгуулах чиглэл хөгжлийн бодлогоо тодорхойлсон. Улс орон нутгийн төсвийн бүрдүүлэлтийг хангах, цаашид худалдааны тэнцэлд эерэг нөлөө үзүүлэх үүднээс нүүрсний олборлт экспортын хэмжээг нэмэгдүүлэн ажиллах болно. За их орныхаа эрдэс түүхийдийг барууны шилдэг тэргүүний технологиор боловсруулан барилгын материалын үйлдвэрлэлээр улам хөгжүүлж бүтээгдэхүүний нэр төрлөө олшруулах арга хэмжээг үе шаттайгаар авч хэрэгжүүлэх болно. Жилд 6,000 тонн катодын зис гарган авах SXEW технологийн үйлдвэрийг энэ оны төгсгөлөөр ашиглалтанд авахар зарим бүтээн байгуулалтын ажил эдгөрнж байна. Мөн түүнчлэн жилдээ 16 сая тонн хөдөр олборлон баяжуулах цагаан суургын ил уурхай баяжуулах үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажлаа 27 оны эхээр өрн дуусах ийм зорилттой МАК-ийн хамт олон бас ажиллаж байгаа. За Монгол Улсын байгалийн үзэсгэлэнт болон түүхэн газруудыг түшгэлсэн өндөр зэрэглэлийн аяд жуулчлалын цогцлборуудыг байгуулах, гадны жуулчид хямд үн бүхий агаарын тээврээр үйлчлэх замаар Монголд ирэх жуулчдын урсгалыг нэмэгдүүлэх, ашиг орлогоо нэг нь нөгөөгөөс нөхдөг байх говь ханга, тал хээр гэсэн аялын сүлжээг бий болох үүднээс аяд жуулчлал агаарын тээврийг хамтд нь хөгжүүлж байгаа. Өнгөрсөн он жилүүдэд тохиолсон цар тахлын нөхцөл байдлын үед улс орнууд хамгийн түрүүн хилээ хаах арга хэмжээ авч байсныг бид бүгд санаж байгаа. Үүнээс сургамж авч хүн амын хүнсний хангамжийг дотооддоо бүрэн шийдвэрлэдэг болох ерөнхийлөгчийн санаачлал, төрийн бодлогын хүрээнд орчин үеийн өндөр технологи суурьсан агуулга, зойрын аж ахуй, сайн чанарын сортфи, үрээр тариалсан газар тариалан, түүгээр үйлдвэрсэн гурал гудлан бүтээгдэхүүн, органик хүнсний ногоон, жимсний аж ахуйг хөгжүүлэхэд МАК компани үйл ажиллагаа чиглүүлсэн. Үүгээр миний итгэл өндөрлж байна. Монголын уул уурхайн салбарын тогтвортой хөгжлийн үйл явцад саадуулж буй хүчин зүйлсийг төр засагтайгаа хамтран шийдвэрлэх, хөгжид төрөх оновчтой арга замаа зөв тодорхойлох, сайтар төлөвлөн, хөрөнгө оруулалт бизнесийн татвар орчныг эргэцэн хүрээнд бүрдүүлэх, манай салбарыг ойлгож дэмжих олон нийтийн эерэг хандлагыг нэмэгдүүлснээр Монголын уул уурхайн салбар тогтвортой хөгжиж, улс орны хөгжлийн хурдасгуур болно гэж МАК Групп үздэг. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.